Монголын Хуульчдын холбооны 2025 оны онцлог ажил. Герман Европын эрх зүйн төв улсын хурлын парламентын сургалт судалгаа хөгжлийн хүрээлэн хамтран цахим эрх зүйн олон улсын чиг хандлага сэдвт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Өмгөөлийн нөхөрлөлийн хөгжлийг дэмжих хорооноос өмгөөлийн хуулийн этгээдүүд болон хуульч өмгөөлөгчдийн дунд хуулийн фирмийн менежмент, хөгжил, чиг хандлага сэдвт уулзалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Иргэний эрх зүйн хорооноос санаачлан тамгын газартай хамтран цэвэр агаар эрүүл хуульч өдөрлөг зохион байгууллаа. Хуульчдын эрүүл мэнд бие бэлтрийг чирэгжүүлэх, амьдралын зөв дадал хэвшил олгох зорилгоор зохион байгуулсан тус өдөрлөгт 60 гаруй хуульч оролцож, суглаагаар 6 багт хувааж хөгжөөн тэмцээн уралдаанууд зохион байгуулсан бөгөөд хуульч даваа нэмээр ахлуулсан зүгээр л баг 1-р байрт, хуульч бэлгүүнээр ахлуулсан нийл ягаан баг 2-р байрт шалгарав. Засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай санамж бичиг байгуулж, төрийн байгууллагуудын үйл ажиллагаатай холбоотой хууль тогтоомжийг боловсронгуй болгох, хамтарсан судалгаа хийх, сургалт хэлэлцүү зохион байгуулах чиглэлээр хамтран ажиллахаар боллоо. Өмгөөлийн хуулийн этгээдүүдийн форум 2025-ыг зохион байгуулж, өмгөөлийн хуулийн этгээдүүдийн татварын орчныг сайжруулах, харилцан сайн туршлага солилцох, шинэ техник технологийн нэвтрүүлэх талаар санал солилцов. Монгол улсад гендер суурилсан хүчирхийлэлд тэмцэх тогтолцоог бэхжүүлэх нь 2025-2030 төслийн хамтран хэрэгжүүлэгчээр сонгогдлоо. Эдийн засгийн хөгжлийн яамтай санамж бичиг байгуулж, Монгол улсын урт дунд богино хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгийг удирдлага болгон, эдийн засаг, хөрөнгө оруулалт, худалдаа, шинжилгээ ухаан, технологийн салбарын хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгоход мэргэжлийн дэмжлэг, туслалцаа үзүүлэх, эдийн засаг, төрөх хувийн хөгжлийн түншлэл, шинжилгээ ухааны технологийн чиглэлээр хуульчид болон бусад оролцогчдод хамтран сургалт зөвлөгөөн хэлэлцүүлэг зохион байгуулах, хууль тогтоомжийн төсөл боловсруулах ажиллагаанд хуульчдын оролцоог хангах чиглэлээр хамтран ажиллахаар болов. Эвлэрүүлэн зуучлалыг дэмжих асуудал эрхээс хорооноос гишүүдэн идэвхжүүлэх, хорооны үйл ажиллагааг таниулах зорилгоор нийт гишүүдийнхээ дунд нээлттэй өдөрлөгийг анх удаага зохион байгуулав. Хууль зүйн дотоод хэргийн яам, олон улсын Улаанбаатар их сургуулийн хууль зүйн сургууль, Монгол Солонгосын эрх зүйн хүрээлэнгээс санаачлан химэл оюун ухаан ба эрх зүйн тогтолцоо сэдвт олон улсын эрдэм шилгээний хурлыг зохион байгууллаа. Монголын Хуульчдын холбооны гишүүн хуульч болохыг тодорхойлсон тодорхойлолтыг цахимаар өгч эхэллээ. Ингэснээр хуульч нь цаг хэмнэж WWC, MGL бар зэгмэн цахим хуудаст гишүүний эрхээр нэвтэрч цахим холбоо цэсээс тодорхойлолтон авах боломжийг бүрдүүлв. Иргэний эрх зүйн хороо өмгөөлийн Legal Guide компанитай хамтран Монголын Хуульчдын холбооны ерөнхийлөгчийн нэрэмжит иргэний хэргийн шүүхийн мэтгэлцээний цахим шүүх Моктрол 2025 тэмцээнийг анхудаа цахим хэлбэрээр зохион байгууллаа. Монголын Хуульчдын холбооны тамгын газрын дарга Жолборс, Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны улс төрийн хэлтсийн захирал Эмма Ламаск, Америкийн нэгдсэн улсын холбооны шүүхийн дипломат албаны гадаад харилцааны хэлтсийн захирал Мира Гурари, Америкийн нэгдсэн улсын холбооны шүүхийн шүүгч Сюзанна Митчел нарыг хүлээн авч уулзлаа. Монголын Хуульчдын холбооны ерөнхийлөгч од гэрэл тамгын газрын дарга Жолборс нар Япон улсын Aichi мужийн Хуульчдын холбооны өмгөөлөгч Танабе Масанори тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзаж цаашид хэрхэн хамтарч ажиллах, харилцан туршлага солилцох асуудлаар санал солилцов. Монголын Хуульчдын холбооны нийслэлийн засаг даргын тамгын газартай хамтран Азийн 13 дахь парабоно чуулга уулзалтыг Улаанбаатар хотноо зохион байгууллаа. Чуулга уулзалтанд Солонгос, Австрали, Америк, Англи, Япон, Малайз, Филиппин, Сингапур, Хонконг, Пакистан, Орос, Хятад, Таиланд, Швед зэрэг 30 орны 300 орчим хуульч, судлаач, төрийн болон иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл оролцож, туршлага, санаачлагаа хуваалцсан бөгөөд хуульчдын нийгмийн хариуцлагыг шин түвшинд түргэх, олон улсын хамтын ажиллагааг өргөжүүлэх чухал ач холбогдолтой үйл явдал байв. Монголын Хуульчдын холбооны өмгөөлийн хуулийн этгээдүүдийн хөгжлийг дэмжих хорооны санаачлагаар өмгөөлийн хуулийн этгээдүүдийн туршлага солилцох өдрөлгийг зохион байгуулав. Олон улсын эрх зүйн хөгжлийн байгууллагаас хэрэгжүүлж байгаа Монгол улсад арилжааны эвлэрүүлэн зуучлалыг бэхжүүлэх нь төслийн хүрээнд Монголын Хуульчдын холбооны эвлэрүүлэн зуучлалыг дэмжих асуудал эрхээс хорооноос Y Mediation, Y for Lawyers сургалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Монголын Хуульчдын холбоо нь хуульчдын ордонд өөрийн өмчлөлийн байртай болов. Монгол улсад арилжааны эвлэрүүлэн зуучлалыг бэхжүүлэх төсөл амжилттай хэрэгжиж хаалтаан хийлээ.
Төслийг Монголын хуульчдын холбооны эвдрүүлэн зуучлалыг дэмжих хороо хамтран хэрэгжүүлж, Монгол улсад шүүхийн бус журмаар эвдрүүлэн зуучлах ажиллагааны эрх зүйн орчныг боловсронгуй болгох, эвдрүүлэн зуучлах төрийн бус байгууллагын үйл ажиллагааны талаар наривчлсан зохицуултыг бий болгох, институцийн бүтэц болон практик хэрэглээг сайжруулах, эвдрүүлэн зуучлалын тухай хуулийн шинжилсэн дайруулгын төслийг дагалдах судалгааны хамт боловсруулах, эвдрүүлэн зуучлагчдын чадварыг бэхжүүлэх, олон нийт болон бизнес эрхлэгчид арилжааны эвдрүүлэн зуучлалыг сурталчлан таниулах зэрэг олон талт үйл ажиллагааг зохион байгууллаа. Монголын хуульчдын холбооны зөвлөлийн тогтоолоор Ахмад хуульчдын хороог байгуулж батламжиллаа. Хуульчдын ээлжид 6 дугаар их хурл болж Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгчөөр Мөнх Доржийн Мөнх хотыг сонгож зөвлөлийн шинэ бүрэлдэхүүнийг батламжиллаа.